Нийслэлийн засаг дарга Батбол гэр оролтын дахин төлөлтийн тухай 99-р захирамжийн гаргасан захирамжийн дагуу Баян зүрх дүүргийн 8-р ороо дахин төлөлтөнд орж Гангар Инвест барилгын компанитай гэрээ байгуулжээ. Гэвч тус компани нэгдэн эрэг ашгийг хөндөж газраа өгөхийг шаардсан байна. Газрыг ч авнаа. Дээр байгаа объект одоо байшин үйлчилгээг бол манай хаахгүй. Гэж ийм одоо гэрээ хийх гээд очин чинь тэгээд одоо зөвхөн газрыг ч аваад газрын том жижиг хэмжээнээсээ шалтгаалаад 1-3 өрөө байр өгнө. А тэрнээс өөр юмар одоо манайх бол тэр танай объектуудыг ерөөсөө авахгүй өөрснөө болгож аваад яв гэсэн ийм л ерөөсөө гэрээ хийн өөр гэрээ хийхгүй гэсэн. А тэгээд нөгөө бидний нөгөө хувийн байшингаа бариад нөгөө дулаанаа аваа суух юу болсон бэ? Ийм одоо бас залт байгаа штэ наа чи гэсэн чи бид нар бол ерөөсөө хувийн байшин хаус барихгүй ээ. Тийм төлөвлөлт бид нар хийгээгүй. Ерөөсөө дандаа ногоон байгууламж байгаа. Гэсэн тэгээ оо тэгвэл бид нар бол тохирохгүй юм байна. Ам бүлэр айгүй олуулаа байдаг айлгуч чинь 1 өрөө 3 өрөө. За 3 өрөө 51 метр гэж хамгийн том. А жижиг 1 өрөө нь болохоор 30 метр квадратаас 37 метр квадрат. А 2 өрөө нь болохоор 38 метр квадрат гэж байгаа байхгүй юу. Тэгээд энэ өрөөнд чинь тэр олуулаа байгаа айлууд орох боломжгүй болцсон. Учир нь бид нар одоо газраа өгөхгүй гээд тэгээд энэ хүмүүсээсээ одоо санал бодлоо авъя гээд ингээд энэ хүмүүсээсээ санал бодлоо аваад тэгээд ерөөсөө болох байгаа нь ер нь мөдөө ихэнх нь ер нь зөвшөөрөх байгаа юм байлээ. Нийслэлийн засаг даргын тамгын газраас дахин төлөвлөлт хийхдээ 3 шаардлагыг гаргасан. Харин Гангар Инвест компаниас зөвхөн газраа өг гэсэн шаардлагыг иргэдэд тавьж байгаа юм байна. 3 нөхцөл байгаа юм бидний идэлх ёстой. Ямар нөхцөл вэ гэхээр газраа үнэлүүлээд мөнгө аваа явж болох юм. Хоёрт нь тохлог амны орон сууц барьж бариад өөрсдөө бариад байж болно. Нэгний тэр инженерийн шугам зүйлийг оруулж болно гэдэг. Гуравт нь нийтийн орон сууцанд газраа үнэлснээр тэндээс өөрөө сонголтоо хийх ёстой байсан байхгүй юу? Ийм 3 сонголт байсан чи тэр сонголтыг идэлүүлэх хэрэг байхгүйгээр ганцхан байр гэсэн ийм сонголт үлдээчихэд байгаа юм. Мөн дахин төлөвлөлтийг иргэдээ санал авсны үндсэн дээр хийж буу. Тэгвэл иргэдийн 75% зөвшөөрөл дахин төлөвлөлтийг хийн гэсэн болц тавьсан юм. Харин Гангар Инвест компани уг шаардлагыг иргэдийг 75% зөвшөөрөл та нар газаргүй үлдэн шүү хэмээн дарамтлаж байгаа талаар иргэд дурдлаа. Энэ дээр бид нар тохирохгүй байна гэдээ ингээд хэлэхээр за хуулийн заалтанд нэмэлт өөрчлөлт оруулсан байгаа. Тендер 75% авч хэрвээ манайх авчих юм бол үлдсэн 25% айлуудыг хүчээр нүүлгэнэ. Тэгээ алуудны нүүлгэн гээд хүчээр алуудны нүүлгэхдээ одоо бид нарт амлаж исэн нөгөө 2 өрөө байраа штэ. Тэрний 50% нь бодоод гэж байгаа шүү. 50% нь бодоод гэхээр надааны 35 одоо 1 өрөө байрал буцаагаад өгөх юм байна л да. Хүчээр дүрнэ гэсэн тийм асуудлыг тавьж байгаа бохоггүй. Ийхүү Баян зүрх дүүргийн орсон сүгчд барилгын компаниудыг иргэдийн газрыг лувирийн аргаар авах гэж байгааг дуулгаад хотын даргаыг гэрээ байгуулж буй компаниутаагаа уулзаж харилцан ойлголцож ажиллахыг хүслээ.